төслөөлөлөө бүгд төр зөв ойлгоё гэж бодож байна. 2011 оны 11 дугаар сард төсвийн тухай хууль батлсан. Тэрнээс өмнө бол Монгол улс хөнгөлтөө зээл тусламж авдаг байсан. Засгийн газрын баталгаа гаргадгүй ийм хүлтэй байсан байхгүй. Өөрийгөө хязгаарлалцсан ийм хүлтэй байсан нэг талаас. А нөгөө талаас бол манайх бага орлоготой оронд бол Дэлхийн банк, Азийн хөгжлийн банк, Колосын валютын сангийн ангиллаар бага орлоготой оронд ордог байсан учраас Монгол улсад арилжааны зээл өгж болохгүй гэд тэр улсуудын бодлого нь өөрөө тийм байсан байхгүй. А 2011 оны сүүлээр бол манайх Дэлхийн банк, Азийн хөгжлийн банкны ангиллаар доогуур дундаж орлоготой улс болсон. Одоо Дэлхийн банк яг одоо бол манайхыг дээгүүр дундаж орлоготой улс болгочиход байгаа шүү дээ үзүүлэлтэр. Тэгээд нэг талаасаа манад арилжааны зээл өгөх боломжууд нэгдсэн байхгүй. А энэний дараагаар бид нар энэ төсвийн хуулинд өөрчлөлт хийгээд зөвхөн хөнгөлтөө зээл тусламж авдгаа болоод арилжааны зээл авдаг болъё. А засгийн газрын баталгаа гаргадаг болъё. А энийгээ бол өрийн удирдлагын хуулиараа зохицуулъя. Тэгээд энэнийхээ хязгаарлалтуудыг бүгдийг төсвийн тогтвортой байдлын хуулиараа хязгаарлая гэд дөрвөн хязгаарлалтаар хязгаарлалцсан байхгүй. Яг энэ хүрээнд дотор л асуудлууд бол яригдсан. Одоо оюут толгоон бондын асуудлыг 250 сая долларын асуудлыг яриад байна. Тэр бол арилжааны зээл бол ерөөсөө биш. Монгол улсын бондыг худалдаж авсан эхний транчийн 3% авсан. 100 сая. Дараагийн транчийн 1.7% хүүгээр авсан байхгүй. Тэрний дараагийн транч 50-ийн 1.7% хүүд. Дандаа 5 жилийн хугацаатай. Ингэж авсан. Чалкогийн 350 бол тухайн компани оптик агримент хийсэн байхгүй. Ийм зохицуулт нь энэ бол энэ хууль гарахаас өмнө хийсэн зохицуултууд. Арилжааны зээл бол ерөөсөө биш. Арилжааны зээлийн хамгийн анхны их үүсвэр нь бол намайг ажлаа өгөөд хаяа хэрва сангийн сайд болсон байхад бид нэр евро бондын бэлтгэл хийжгаад евро бондыг л хамгийн анх босгож ирсэн шүү дээ. Тэгэхээр одоо бол бид нар үрийн тухай ойлголтуудаа бол бүгд төр жигд болгоод шалгуур үзүүлэлтүүдээ яаж хангаж байгаа вэ гэдэг зүйлээр ярих хэрэгтэй. А одоо байгаа манай үрийн хязгаар дотроо бол явж байгаа шүү дээ. Энэ жилийнх бол дотоодын нийт төлбөрт харьцуулсан хэрцээгээр 55%. Энэ 55%-ийн доор байгаа. А тэгэхээр би бол юу гэж хэлэх гээд байна гэхээр одоо бол бид нар хоёр зүйлийг ярих хэрэгтэй. Одоо авсан зээл бол бид нар үрийн дарамтнд орсон зүйл юу гэсэн баг. А хамгийн гол нь оруулж ирсэн зээлийн юунд ашиглах юм? Иргэн төлөх менежментийн төлбөрийн асуудал дээр л бид нар өөрсдөө ярилцах хэрэгтэй. Энэ бол өөрөө улс төрийн асуудал биш байхгүй юу? А бид нар улс төржил хоорондоо яриад байгаа юм бол Монгол улсынхаа өрсөлдөх чадрын индексийг бууруулаад яг энэ хэмжээгээр улс төрийн эрсдэл чинь нэмэгдэхээр гаргаж байгаа бондын хүү өгөөж ичих хүүнд өсөөл өгдөг ийм л буураад өгдөг ийм л асуудал болно шүү дээ. Тийм учраас бид нар энэ үрийн албатай асуудал дээр бол тэгтээ түгүү хардар цагаан дээр бичсэн тоонууд байгаа. Хин ямар шийдвэрээр авсан бэ? Засгийн газрын бүх шийдвэрийг энэ чинь улсын хурлаараа баталж өгөөд хэмжээ хязгаарыг тогтооцсон байхгүй. Энэ хүрээнд дотор л ажиллаж байгаа шүү дээ. Инээс давна гэх юм бол хууль зөрчсөн асуудал болно. Тийм учраас ийм зүйл байхгүй байгаа. А хин нь ямар шийдвэрээр ямар хүү босгож, бонд босгож, эсвэл арилжааны зээл босгож, эсвэл шууд хөрөнгө оруулалтууд хийгдсэн бэ гэдгээл ялгаж салгаж ярих хэрэгтэй. Тэгэхгүй бүгдээрээ ерөнхийдөө ямар шийдвэрээр ямар хэмжээний мөнгө яах гэж оруулж ирсэн гэдгээ ярихгүй ингээд суугаад байх юм бол нийгэмд буруу ойлгогдоно. Энэ бол дотоод буруу ойлголтоо зогсохгүй гадаадын хөрөнгө оруулагч нар манайх руу хөрөнгө оруулахаасаа болгоомжлоо зогсох ийм нөхцөл байдлыг энэ улс төрчд нь өөрсдөө бий болгоод авах хэрэггүй. Тэгээ ийм байдлаар асуудалд хандаач ял гэж ингэж босч байна.